Налахын дулааны станц 2 оны түвшний нөөцтэй ажиллаж байна. Хэрвээ нөөцөнд дуусах юм бол налахын дулааны станц өгсөж 3000 гаруй хэрэглэгчийн дулаан тасалдах эрсдэлтэй нөхцөл байдалтай байна. Налахын дулааны станц нүүрс татан авалтан хэвийн хэмжээнд нөөцлөж чадахгүй байдалд оржээ. Учир нь налах дүүрэг нүүрсийн амгалан хонхор өртөөнөөс тээвэрлдэг байсан. Гэтэл амгалан өртөө түүхэн нүүрс төлөх хоригдсон бүсэд хамаарч байгаагаас нүүрс буулгах тээвэрлэх боломжгүй болсон. Мөн хонхор өртөөнд түүхэн нүүрс буулгах гэхээр төмөр зам зөвшөөрөхгүй байгаа юм. Дулааны станцын одоогийн нөхцөл байдал ямар байгааг бид тодорхойллаа. Одоо бол яг нүүрсэн дээр л бид нар одоо хөндөрч байна. А тэгснээс бол бид нар 100-0 зогсолт, 100-ийн урсгал засвар, их засвар бүх тоноглуудаа засварт оруулад тэгээ бүх юм одоо өвлийн галгаа үйлчлэлтийн бэлтгэл ажил бол бүрэн хангагдсан байна. А нэг асуудал бол манай нүүрсний нөөц, манай 2 хоногийн нөөцтэй болцсон. Одоо тэгээд бас төмөр замаар шивээ уугаас ирдэг нүүрс маань бас шивээ уугийн уурхаан манд бас нүүрснийхээ үнийг бас тодорхой хэмжээгээр нэмэх гээд тэгээд дээр нь бас энэ өртөөнүүд дээр боох юм байхгүй болчиход л байна л да. Тэгээд энэ нэг том асуудал байна. Нүүрс татчих боломжтой газрыг Багнуур гэж хэлж байна. За Багнуураас бол одоо одоогийн бидний тээврийн зардал 5 дахин өсөх ийм байдалтай. За Баханхагаас тээвэрлж авах гэж байгаа. Баханхагаас тээвэрлэх юм бол нүүрсний зардал 4 дахин нэмэгдэх тээврийн зардал нь. Амгалангийн дулааны станцаар баг хэмжээгээр татчих авах ийм байдалтай байна. Гэхдээ одоо тэр амгалангийн дулааны станцаас өөрөө нүүрснийхээ нөөцлөлтийг бүрдүүлэх хэрэгтэй учраас одоо манад гэж олон хоног хангах бол боломжгүй. Налах дүүрэг 40 мянган хүн амтай. Сүүлийн жилүүдэд хүн амын тоо 2 дахин нэмэгдсэн байна. Энэ хэрээр дулааны станцын ачаалл нэмэгдэж байгаа юм аа. Одоогоор станц 2670 руу айлрах 249 ажихуй нэгж 24 төсөвт байгуулгыг халуун дулаанаар хангаж байна. Бүх төрлийн үйлчлэгээ, айл өрхүүд өсөл төржээгээр зогсно л гэсэн үг. Тэгэхээр энэ бол өнөөдөр онцгой байдлын хэмжээнд бар хүрх юм төвшөнд одоо хүрх болж байгаа. Тэгтээ бол бид нэр таталтаа бол одоо олон талаас үзэж байгаа. Одоо Баянгаас Төв ангийн Баян сумын зөвлөгөөс наашаа татхад гэхэд л бараг 100 км холоос татна. Энэ хэмжээг нь зардал нөхсгөр айл өрхийн одоо авах хурамч нэгсэл ирэх юм бол хүндрэлүүд бол зайлшгүй гарах болоод байгаа. Станц бүрэн шинжилгээ хийгээгүй утсан төдийгүй дүүргээ дулаанаар хангаж чадахгүй нөхцөл байдал байна. Дэрэг асуудлыг яаралтай шийдвэрлэхгүй бол өвлийн ийд хүтэнд тэг цогцолт хийхэр байгаа юм. Ер нь бол налайхын дулааны станцын хүчин чадлыг цаашид нэмэгдүүлж чадвал илүү олон айл дүрхүүдийг төвлөрсөн дулаанд холбож тэр хэмжээгээр агарын бөхөөрөл буурах боломжтой. Дүүргийн нэгдүгээр хуваамын 80% гэр хоролд галдгаатай зуухаар дулааны асуудлаа шийдэж байна. Зөвхөн энэ онд л хэд налах дүүргийн агарын бөхөөрөл 10% нэмэгдсэн байна.